төрийн ордонд ажиллаж байгаа сурвалж багтаага холбогдгоо зурглаач мөнгөн шага ардчилсан нам цагийн байдлаар мэдээл хийж байгааг шууд дамжуулахад бэлэн боллоо. Шийдэл гаргах шаардлагатай юм цаг үед ирчихжээ. Хөдөө чихүүн салбартын тулгумж байгаа асуудлыг харахад бид нэр богино хугацаанд юу хийх вэ? Дунд хугацаанд юу хийх вэ? Урт хугацаанд юу хийх вэ? Тэр тусмаа сүүлийн жилүүдэд Монголын хөдөө чихүүн салбарт аргацаасан бодлогууд асар их явснаас болж бид нэр альва энэ эрсдэлд бэлтгэлгүй ийм нөхцөл байдалд ирж байна. Яг одоо энэ цаг агаарын нөхцөл байдал Монголын малчтаас авж байгаа одоо шалгалт биш. Энэ Монгол улсаас Монголын төрөөс авж байгаа шалгалт. Энэ шалгалтанд бид бүгд хэр зэрэг бэлэн байгааг ингэж одоо үндсэндээ шалгуулж байгаа, шалгалтанд унж байгаа ийм л нөхцөл байдал харагдаж байна л да. Ер нь асуудлын учир шалтгаан хаана байна вэ гэж. Асуудлын учир шалтгаан явсаар явсаар байгаад Монголын төрөөс Монголын хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарыг өнгөрсөн хугацаанд зөвхөн нэг арга заасан, зөвхөн сонгуулийн санал авах хэрэгсэл, санал авахын тулд маргааш нөгөөдөр нь хамаагүй зөвхөн өнөөдрөөр нь асуудлыг шийдэж ирсний л харгаа өнөөдөр ингээд тулгарч байна. Өнгөрсөн хугацаанд суурин газрын иргэдийг, Улаанбаатар хотын иргэдийг кимэнд махаар хангахын тулд малчдыг орлогогүй болгож, махны үнийг барьж, экспортод гарах бүх боломжуудыг хааж, гадагшаа гардаг экспортод гардаг махыг квоттоо болгож, олон зүйлээр эдийн засгийн бус улс төрийн шийдвэрүүд авсны одоо үрээр гихүү, гайгаар гихүү өнөөдөр яг малчд орлогогүй тэр хашаа хороо өвс сарвч одоо олон олон зүйлдер бэлтгэл хийх чинь эцсийн эцэст мөнгөгүй бол ямар эдийн засаг, ямар бэлтгэл байх вэ? Тэг ийм нөхцөл байдлууд энэ хугацаанд үүслээ. Бид бүгдийн хувьд асар олон зүйлүүдийг тэр тусмаа урт болоод дунд хугацаанд хийхийг одоо Монголын мал аж ахуйн салбарт ийм бодлогын том өөрчлөлтүүдийг хийхийг өнөөдөр нөхцөл байдал өнөөдөр шаардж байна. Аливаа эдийн засгийн салбарт энэ альч амьдралд эрсдэл бас гарч идэг. Энийний цаана даатгалын тогтолцоо гэдэг том тогтолцоо байдаг. Монголын мал аж ахуйн салбарт тэр даатгалын тогтолцоо нь алга, орлого олдог боломжууд нь алга, бүгдийг нь боомлчихсан, хаачихсан. Дахиад дээрэс нь тэр мал аж ахуйн салбартаагаа тэр халдварт өвчний асуудлаас болоод махны үнэгүй олон олон зүйлүүдийг бид нэнт бас дурдж байна. Тэгэхээр өнөөдөр хэвлийн хуралд бас энэ талуудаар энэ Монголын төрөөс авч болох яаралтай богино хугацаанд дунд хугацаанд авах арга хэмжээний тухай шийдлүүдийн талаар бас санаа мэдээлэл хийхээр улсын хурлын гишүүн, тухайн гишүүн, Батцуур гишүүн, Арцсан намын хэрэгжлэх газрын дараа Кагудорж дараа улсын хурлын гишүүн, Бээсэн гишүүн ингээд битгээд бас яаралтайгаар та бүхэнд мэдээлэл хийх гэж байна. Тэгээд мэдээлэлээ хийгээд төсвөлд нь асуулт тавиул ингээд хариулъя. За Батцуур гишүүн. За бүгдэд нь өдрийн мэнд хүргэе. За сар шинэгээд одоо бас хэвлэл мэдээлэл төр засгийн байгууллагууд жигдэрч өгөхгүй. Тэгээ өнөөдөр Арцсан намын бүлэг ард иргэдэд ер нь болоод байгаа зүйлийг яг үнэн бодит мэдээллүүдийг өгж мөн одоо түүнээс гарах арга хэмжээнүүдийг хэлээ яриа гэж ингэж бодож байна. Ягаад өгөхлөр олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгсэлээр байнгын одоо хутлаа мэдээллүүд явж байна. За ер нь таа бохон эргээд санах юм бол Монгол улсад налгар сайхан намар олжгаад 11 сарын 4-ний өдөр Монгол орны бүх нутгийн дэвсгэрт маш хэмжээний зас орсон. За дээдл нь одоо бараг 80 санж хүртэл зузаан зарим газруудад. Энийний дараах өдрүүдээс 10-аас авхуулаад хаврын чуулганыг завсартал Арцсан намын бүлгийн гишүүд болон миний би маш олон удаа давхарцсан доогоор 30 гаруй удаа өнөөгийн засгийн газар их хурлд тухайн үед саналуудыг хэлжсэн. Одоо бичлэгийг үзсэн ч ингэж мэдэж болж байгаа. Хэрин штаб байгуулах, хотын штаб байгуулах, цэргийн ангийн машинуудыг сум болгонд байрлуулж, замд толгойг байрлуулах, малыг тархан байгаа дээр нь нядлага боолж авах. Тэрийг одоо хавар өвлийн одоо байгалийн хөрөгчнөөс гарч дулаархаас өмнө үнийг нь хямдруулахгүй авах гэдэг ингээд маш олон өвс тэжээлийн фондыг аймагт нь сомонд нь дөхүүлэх гээд. Тэвнээс хойш бидний хилээд одоо бараг 4 сар болж байна. Энэ хооронд үндсэндээ хуруу байтуха хамсаач хөдлөхгүй. Өнгөрсөн 7 хоногт нэг онцгой байдал гээд бүх юм нэгсэн хойно хашгараа гэдэг шиг. Хилээд яриад 3 сар 4 сар өглөөд байхад юу ч хийгээгүй байж ихэнх мал өхөд дууссан, бүр дуусах болохоор нь Острын шинжтэй юм арга хэмжээнүүдийг авч хэдэн хэвэг авчаад хэдэн сайдар нэг
тэр бүс рүүгээ тойр руугаа явуулаа гэсэн ийм одоо материал нөлөө сонгож байна. Өнөч. Бид нар орон нутгад ажиллаж байгаа цагаан сарын өмнө үндсэндээ хөдөлөлт цагаан сар гэж болоогүй. Цагаан сарын өмнө зам талбай гарах, гаргаад өглөө нь гаргасан зам өдөр нь дарагдчихдаг, өдөр нь гаргасан зам оройн дарагдчихдаг. Ингээ инжилийн зод бол ард иргэдийн хэлж байгаагаар шилэн зод, төмөр зод, түүхэнд байгаагүй зод. А тэгтэл одоо телевизэн мэдээг одоо өчтөр ойл нэг үзэж үзлээ. Улсын хэмжээнд 6-700 мянган мал өргөдөж ийнэ гэж бүр ичгчгүй хадлаа ярьж байгаа. Зөвхөн зүүн бүс нутгадх гээд сая гараа мал. Тэр дондоос Хуатар аймагт сая 2-300 мянган мал. 23 оны 5 сарын өдрийн гамшигаар 500 гаруй мал бүх төлөвд байхгүйс. Одоогийн байдлаар 600 гаруй мянган мал өхөд энэ хотоог нэмэхэд сая гаруй мал нэг аймагт нэг бүсэд бараг 2 сая орчим мал өгчгэд байхад улсын хэмжээнд одоо шилэн зод болж байна. 600 гаруй мянган мал одоо хоригдлоо. Тийм учраас манай сайд нар 3 хуваагдаад явлаа гэдэг ингээм материал нь сунгаад байна. 6 сайд нар 6 бүсэд явж байна гэдэг. Эний цаана малчдыг хайрлан инэрн гэхээс илүүтэй нөгөө 6 бүс руугаа тэнд байгаа улс төрийн шинжтэй хүмүүс нь талгаалж байгаа. Ажил хийдэг хүмүүс нь очихгүй. Энэ байдлыг одоо бас ард иргэдтэй хэлье. Тэгээ хүмүүс нийтээр гайгүй одоо төв орон газрын хүмүүс залгаад байхад бид нар хажуугаар нь та нар ийм байна гэдэг дахиад хэлээд ахна уу зөксгүү. Тэгээ өнөөдөр яг цаг үе нь болжээ гэж ингэж хэлж байгаа маа. Ер нь засгийн газрын одоо өмнөх одоо энэ 16 оноос хойш авж байгаа засгийн газрын их хурлын бодлого бол малчны эсрэг 20 арга хэмжээнүүдийг авч ийн. Огт дэмжихгүй. Сая зөвхөн дараг хэллээ. Малынх нь махны үнийг өсөхгүйгээд барьдаг. Өсхийгээд хилчсэн хилийн цаана одоо 36 мянга байдаг шүү.